За юу ч та бүхэндээ өдөр мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр 1994 оны 6 сарын 18-нд Жоржо Мужийн Лоренсвилл гэдэг хотод төрсөн. Жинхэнэ нэр нь Кришни Кари Бол буюу Манисин мэдгээр нөгөө Мигосын Take Off. Энэ дуулсан I Remember гэдэг дууг наваа тэгээд орчуулахаар боллоо. Ягаас сонгосон бэ гэхээр өнөөдөр дүүхүү ингээ 26 насыг зоогөлж байгаа юм байна. Тэгээд тэрэнд нь зориулаад тийм дуртай амч уугаас хайртай амч чинь тэгээд нэг дуурчулчих гэж бодсон юм одоо тэг бүгдээрээ дуу сонс орчуулъя эхлэе. I remember, I remember, I remember. I remember, I remember, I remember. I remember that. I can't forget, I can't forget, I can't forget. I can't forget. I remember, I remember, I remember. За сайн нь орж ирсэн. Тахил байгаа. Тахил л ерөнхийдөө айгүй ингээд тэгээд дуун дундуур 3 яваа дуусчдаг байгаа. Тэгээд тий ойлгомжтой би санаж ийн, би санаж ийн. Тэгээд би мартаж чадахгүй нэ. Тэгээд би санаад байна гэсэн утгатай ингээд тахилт нь яваад дуусч байгаа маа. За одоо тэгээд юу яа? Нэгдүгээр батглаа нь орцгоё. I remember, I remember, I remember, I remember. It was cold as hell and then one named Christmas. Still riding around the hill like it was thunder. I remember we were trapping out the red fender bender. Trapping out the house with boys on the window. I remember Real Gorilla, it was just a song Domingo did get her. Been a savage, man, my niggas say had cases out the case. Go to places, come back, break the suitcase down in mama base. Ain't care nothing about no races, where you from, you get it all ages. I remember smoking nickels before backwood, it was papers. Reminiscing about that perp, I used to smoke just like the Lakers. I'm a jazz musician, came from Utah, Derek Favors. За сайн нь орж ирсэн нэгдүгээр бадаг тэр чигээр явж байна. I remember би санаад санаж байна. It was cold as hell, it was the name from Christmas. Гэхдээ гадаа Christmas болоог байсан хэдий ч аяггүй хүүтэн байсан гэсэн утгатай. Тэгээс тэр rap around the hair like it was winter. Гэхдээ гадаа үл болсон юм шиг би ингээд толгоогоо ороогоод юм уу орооцсон ингээд явж ирсэн. I remember we was trapping out the red fender bender. Гэхдээ тийм би одоо энэ fender bender чинь нөгөө машины тэр дугууны дээр байдаг хэсэг шүү дээ. Одоо шаврын хаалт гэх юм үү. Тийм тэрийн шүрүүпэн ингээд суулж дотор нь юм хийгээд хотоор нь ингээ зөөгөөд trap хийж болдог аахгүй. Тэрийг л дуулаад байна л да. Би тэгдэг байсан ингээл тэрийг л дуулаад тах шиг байна. Trapping out a house with boards on the window. I remember it. Йоо, цонхон дээрээ ингээ тийм модон хатан ингээ янз бүрийн board одоо ийм самбар юм хумаар ингээ цонхоо хаацсан тийм байшин дотроос бид нэр trap хийдэг байсан гэдэг одоо тийм trap house дотроос юм зардаг байсан гэсэн утгатай. Real gorilla wasn't just a son Domingo Dig гэрим хин. Real gorilla гэдэг нь болохоор за жинхэнэ gorilla. Gorilla одоо яг тайлбар суутгах нь байхгүй ч гэсэн миний ойлгож байгаагаар горилла гэдэг нөгөө юу нэ өвсний нөгөө юу гэдэг нь шүү дээ, нэг төрөлтэй хүчтэй. Тэгээд тэрийг л дуулаад байгаа шүү дээ. Юу ч гэсэн энд бол дуу байсан. Энэ үнэн нь бол дуу байгаагүй. Тэгээд Доминго Дигер юм. За Доминго гэдэг үг нь юу юм бэ? Латин үг. Тэгээд утга нь болохоор одоо лорд, мастер одоо ямарваа альва нэг юм сайн хийх хүнийг Доминго гэдэг юм байлээ. Тэгээд Доминго тэр залууг очиод авцсан. Яацсан чи одоо мэдэхгүй бас тийм утгатай. Тэгээд үргэлээ Benny Savage man my niggas don't have cases after cases гэхэр тэг би угаасаа ингэ сайвчтэй сайвчтэй байсан. Тэгээд те миний нэг анууд ингээд гемт хэрэгт ороод хавц тэрэг үүсгээд тэрийг хаагаад ахиж гемт хэрэгт оролцолтод хавц сэрэг үүсгээд ингээд хаагаа явсан гэдэг одоо тэрийг аль нэг нь don't have cases after cases гэдэг нь тийм утгатай юм шиг байна. Тэг go to places come back break the suitcase down in my mama's basement гэхэр тийм тэгэл янз бүрийн газар очиж юм авчаад буцаж ирээд break the suitcase гэдэг нь цүнхээ эвдлээд ээжийнхээ одоо нөө basement-д одоо зөөрөнд гэх юм байшингийнх нь тийм юм ингээд эвдлээд баглаач гэлээ савлаад за тэгээд үргэлжлээд ain't no bad no races where you from you get it all ages хөтэй би ингээд янз бүрийн үнгэрстэй одоо юу гэдэг тийм хүмүүс юм уу надад ярьсан хамаагүй чиний ханаас ирсэн ч надад хамаагүй тийм тэг ямар ч насны ямар ч төрлийн хүмүүс энийг авч болдгоо гэсэн утгатай. I remember smoking niggas before backwood it was papers гэдэг нь яах вэ? Тэгээ smoking niggas гэдэг нь нэг ануудыг татах биш зүгээр яах буу буудаад буунаас гарсан утаа хэлээд байгаа. Нэг ануудыг буудаг байсан гэсэн утга. Тэгээ тоглолт хийгээд for backwood backwood чинь нөгөө ороодөг нөгөө одоо хамгийн сайн гэдэг нөгөө цаасан шүү дээ. Тэгээ энэ юм уу энийг байхгүй байхад энэ бол зүгээр өөр it was papers зүгээр энгийн цаас. Reminiscing about the perp I used to smoke just like the Lakers. Тэгээ би ингээ хуучин ингээ та нөгөө татдаг байсан purple smoke ингээ Lakers-ийг татдаг байснаа би одоо reminisce хийж та би ингээ санаж ийна битгэрж ийна гэсэн утгатай. Тэгээ сүүлд нь ама jazz musician came from Utah Derek Favors гэхээр тэгээ би бол jazz тоглодог хөгжимчин би тэгээ Utah гэдэг муу jazz ирсэн. Тэгээ нава Derek Favors гэж хэлж болно гэдэг нь яахав Utah jazz гэдэг NBA баг Derek Favors гэдэг тоглогч байдаг. Тэрэн дээр нөгөө өгөн дээр тоглолт хийгээл ингээл эхний бадаг дуусч जैन тэгээд одоо бадаг яваа тэрний дараа 2 дугаар бадаг нь орж ирнэ. Одоо юу юм тийш нь орё.
I remember it was brown when the time locked up in the studio at 1479. 5:30 brought house, that's when I ain't have a dime. Till I started hitting Liz and walking out with diamonds. Was a Michael Kors, now that Rolex perfect timing. I remember flushing all the dope that nigga mold. Stashing work where you would never know. K9, can't he find it? Free my nigga still, locked up in confinement. Go get some Igo, make me bring them out retirement. Remember nights on selling product to environment. Remember when we ran from 12 and ran a mile since. За тэгээ сайнны явсан 2 дугаар баг тэг ингээд энэний дараа тахилт бол дуу ерөөдөө дуусч байгаа. За I remember би санжин. What you remember? Because I remember it was around when the time. Би санжин на энэ баг тэ өвөл хавцаа ингээд өвлийн цаг байсан тэр явар байсан. Locked up in the studio with 1479 гэхээр энэ 1479 гэдэг нөхөртөө юунд студид ороод ингээд хойшлогцсон дуу хийсэн юм уу яасан. Тэгээ 1479-ийн учрыг олох гэж нэлээн ухлаа. Тэгээ юу ч олж долоосонгүй тийм мэдхгүй нөт хүн ч юм уу. Тэгээ гэрийн хаяг одоо нийгмийн хаяг ч юм уу бас сайн мэдхгүй. Юу ч биш магадгүй. 5:30 round house, that's when I had no time. Яг 5:30-5:30 ойлгомжтой. Round house гэдэг нь юу юм бэ лээ? Яг миний ойлгож байгаагаар тойр цугаад ингээд тойр үүсгэхэд ирчүүд ингээд тойр үүсгэхийг round house эсвэл өөр нэг утга round house гэж юм зодооны өшгөлдөг юм тэр өшгөлтийг round house гэдэг юм бэ л эргэж өшгөлдөг юм аа. Тэ мэдгүй энэ айгуу сонь шууд махлаад орчлуул тэ 5:30 гэхэд гэрийнхэн тэр явар байж исэн. Тэгэхэд надаа ерөөсөө мөнгө байгаагүй дайм гэдэг ч бод зоос нөгөө жижиг нь дайм nickel cent гэдэг шүү дээ тэ. Тэгээ би ямар ч мөнгөгүй байсан гэсэн утгатай. Teller's the Hill Legs and Walking Out with Diamonds гэхээр тэгээд би юу хүртлээ? Hill Leg гэдэг ч одоо нөгөө архны мухлаг дээрмтгий хилдэт байгаа шүү. Тэгээд би архны мухлаг дээрмтгий хүртлээ. Би ингээ мөнгөгүй байжгаа. Тэгээд дээрмээ хийсний дараа би ингээ diamond одоо алмаз шигтгэ аваад ингээ архны мухлагаас гарч ийна. Одоо мөнгөтэй болсноо л гэсэн дуулаад байгаа юм шиг байна. There was a Michael Kors, now the role is perfect timing. Тэгэхээр энэ бол утга нь юу юм бэ? Michael Kors гэдэг энэ хямдхан юм одоо юу гэх юм брендинг юмыг хэрэгэлдэг байсан. А одоо болохоор би Rolex аваад ингээд алж яана гэсэн утгатай. Тэгээ I remember flushing all the dope down commode. Тэгэхээр заа commode гэдэг нь юу юм бэ? Энийг гэсэн тоо 0 жорлон тэ өөрт байсан бүх dope нүдээ 0 руу ингээд урсгаад байхгүй болгоцоо. Stash work where you never know. Can invite it гэхээр тий одоо stash гэдэг юм аа нуух шүү. Тэгэхээр өөрийнхөө юмнуудыг тэ чиний хизээж олохооргүй мэдгэрүү газар нууцсан байгаа. K9 гэсэн ингээд олж чадахгүй гэдэг. K9 чи нөгөө цагдаагийн тэ нөгөө үнэрлдэг. Нохош Freeman нэгэд still locked up in confinement гэдэг нь яг юм. Confinement гэдэг нь шорон гэсэн утгатай. Тэгээд тэрэнд орцсон байгаа маа нэгэг одоо гаргаач. Go get some ice, go make me bring them out of retirement гэхээр. Go get some ice гэдэг нь яг очоо жоохон мөнгө ол мөс эсвэл дэн ice гэдэг нь одоо мөнгө төгрөг эд хэрэгслэрэл орж байгаа л байх гэж бодож байна. Тэрвээ ингээд ийм ice та олцвол би тэдний retirement гэдэг чи одоо нөгөө зодог тайлх тэгээ одоо юу пенсэндээ гарах те пенснээс нь одоо тэтгэлэг гарсан байхын гол буцаагаад ингээд тоглоомд орж ирнэ гэх сутгатай юм одоо юу гин бас нэг тийм сайн яг make sense хийхгүй ч юм шиг хийгээч байгаа ч юм шиг ингээд айгүй сонин өгөн дээр тоглолт хийцэн. За тэгвэл үргэлжлээл remember nice and selling product to environment. Санжин нь би ингээд өөрийнхөө те бараг орчныхоо ингээд эргэн тойронд байдаг хүмүүс зарж ирснийг тэр шүнүүдийг санжин уу чимээн гэж хүүхэндээ тулаад аа муу ота хэндс тулаад аа. Хамгийн сүүлийн мөр remember when we ran from 12 and ran a mile since. Энэ үл юм бэлээ 12 гэдэг нь болохоор нөгөө харт тамгитай тэмцэх хэлцсэн drug enforcement agency DEA гэж хэлээддэг юм лээ. Би бол хуучинтай тэрнээс зугтаач ингэж гүйдэг байсан. А одоо болохоор тэр зугтаач гүйснээс хойш ахиж хийжээш гүгээгүй. Aim ran a mile since гэхэд түүнээс хойш би 1 mile ингэж гүгөөч. Гэрээс гүгээгөө одоо юу гэдгийг бүх юм ихцуулцаа одоо тэ би асуудалгүй ингэж чинкен траппер чинкен трапик трап хийж гэн. Тэ ингэж ерөнхийдөө дууд уучлаа. Тэгээд анхаарал тавсан та бүхэн баярлалаа. Тэ миний видео үзээ нэг шинэ үг мөх юм уу, нэг шинэ холбоос үг юм уу, нэг шинэ мэдэж авсан байх гэж найдаа. Тэгээд удахгүй өөр видео оруулъя.